Гэж. Монгол Улсын ерөнхийлөгчийн зарлига. 2026 оны 2 дугаар сарын 16-ны өдөр, дугаар 15, төрийн ордон, Улаанбаатар хот. Монгол Улсын гавьяат бүтээх тухай Монгол Улсын үндсэн хуулийн 33 дугаар зүйлийн 1 дэх хэсгийн 7 дахь зам, Монгол Улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 9 дугаар зүйлийн 1 дэх хэсэг, 15 дугаар зүйлийн 1 дэх хэсгийг тус тус үндэслэн зарлиг болгоно. 17 дугаар чанны сүрээр дарагч гал морин жилийн цагаан сарын баярыг тохиолдуулан эрхэлсэн ажил салбартаа өндөр амжилт гарган эх орноо хөгжүүлэх үл хэрэгт үнэтэй хувь нэмэр оруулсан дараах хүмүүст Монгол Улсын гавьяат цол хүртээсүгэ. Гавьяат дасгалжуулагч цолоор Дал Бадархын Ерөөлбат, Монголын гимнастикийн холбооны ерөнхий нарийн бичгийн дарга, шинжлэх ухаан технологийн их сургуулийн биеийн тамир спортын данхимын ахлах багш. Олон жил бас ажилласан хүн шүү дээ. За. Яа. Баярлалаа. Гоё. Насан дээр авал гоё байхгүй юу? Сая дөрөвдөд яриа, тэгээд итгэдэггүй юм байна. Гоё байдаг. Тийм. Тэгээд тавдахад одоо янз бүр юм сонсчоод хайлт майлт гээд ажлаа тасалчтай нэр хичээлээ орж л байгаа юм чинь. Баярлалаа. Маш их баяртай байна. Маш их баярлж байна. Монголын үндэсний олимпийн хороо үүсгэн байгуулагдсаны 70 жилийн ойн босгон дээр Монгол Улсын гавьяат дасгалжуулагч хэмээх энэ эрхэм хүндтэй цол хүртсэндээ баяртай байна. Энэ бүгдийн ард байсан гэр бүл, аав ээж, хань хамт олондоо баярлалаа гэж хэлмээр байна. За, ялангуяа Монгол улсад гимнастикийн спорт үүсэж өгсөний 105 жилийн түүхэнд тодоор бичигдэх дэлхийн аваргын хошой хүрэл медаль, Ази тивийн 3 удаагийн аварга болж Монгол улсынхаа нэр хүндийг өндөрт өргөж дэлхийн шилдэг гимнастикчин цолтой 17 тамирчныг бэлдсэн энэ онцгой гавьяаг маань төр засаг маань өндрөөр үнэлж энэхүү шагналыг хүртээсэнд баяртай байна. Тэгээ энэ шагналыг хүртэхэд хамт зүтгэсэн бүх хүмүүстээ баярлалаа гэж хэлмээр байна. Би хэнийг ч мартаагүй. Ялангуяа миний эрдмийн хамт олон шинжлэх ухаан технологийн их сургуулийн хамт олондоо баярлалаа. Сургууль минь байгаагүй бол шавь нар минь байхгүй. За, мөн хөдөлмөрийн хамт олон Newcom Group-ийн Newcom Property компани, Heart-ы чирэгжүүлэх клуб, Тайга фитнес клубын хамт олондоо баярлалаа. Энэ хөдөлмөрийн хамт олон минь байгаагүй бол би баг тамирчдаа бэлдэх заалгүй байлаа. Мөн спортын салбарын хамт олондоо баярлалаа. Монголын гимнастикийн холбооны үе үеийн удирдлагууд, тамирчид, дасгалжуулагчид, ахмадууд, намайг өдий зэрэгтэй болгосон багш нартаа баярлалаа. Тэг бүгдээрэнд нь баярлалаа. Тэгээд би биеийн тамир спортын салбарт 36 дахь жилдээ, боловсролын салбарт 28 дахь жилдээ багшилж байна. Ингээд үе үеийн мянган мянган шавь нартаа баярлалаа. Сар шинийн мэндийг дэвшүүлье. За, маш өндөр байна. Баяртай байна. За. За, юуныхаа Чингис хааны нэг зураг дарах. За тэгээ. За. За. Та тэр намайг шуухай хөвчлээ штэ. За, оо за, баярлалаа. Баярлалаа. За, оо, за. Баярлалаа. Баярлалаа. Оо, баярлалаа. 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 Монгол улсын гавьяат дасгалжуулагчдаа баярлалаа. Баярлалаа. Оо за, баярлалаа. Баярлалаа. За, баярлалаа. За, баярлалаа. За, баярлалаа. Ёк ангийнх нь хайчваа. Түм. Ёко цэцгээ. Цэцгээ дийлэх юм уу? Энд гараад. Гоё шүү. Зарим цэцгийг нь аваа. Баяргаа гоё шүү. За. Сайхан сайхан. Одоо яа. За баяр хүргэе. За баяртай байна. Энэ бүгдийн ард байсан гэр бүл аав ээж. Тандаа бас дахин баяр хүргэе гэж хэлмээр байна. Одоо би хэдэн жилийн За юуны өмнө Ерөөл баттай халуун баяр хүргэе. За манай шинжлэх ухааны технологийн их сургуулийн биеийн тамир спортын тэнхимд одоо яг одоо ажиллаж байгаа төрж гарч байгаа одоо тэнхимийн анхны гавьяат болж байна. За тийм утгаараа бас бид нар бас нэлээд одоо баяр хөөртэй сургуулаараа тэнхимээрээ ингээд нэлээд баяр хөөртэй байна. Тэгээ мэдээж одоо Ерөөл бат багшийн амжилтыг бол одоо зурдах нь зүйтэй байх. Одоо дэлхийн тавцанд хоёр удаа, Азийн тавцанд одоо 5 6 удаа гарч ирсэн. Тэгэхээр энэ мундаг амжилтыг гаргасан бас төр засаг үнэлж одоо гавьяат дасгалжуулагч хэмээх цолоор одоо шагнаж байгаад бол одоо туйлын баяртай байна. Тэгээд нийт ар гэрт хамаатан садан бүх хүмүүст нь за дээрэс нь мөн шавь нарт нь за үе үеийн одоо шинжлэх ухааны технологиг сурж гарсан бүх шавь нарт нь бас халуун баяр хүргье. Тэгээд та бүгдэнд нь эрүүл энх аз жаргал сайн сайхныг хүсэн ерөөе. Хань маань одоо энэ сар шинийн босгон дээр энэ ирж байгаа морин жилд энэ сайхан шагналыг хүртсэнд одоо бас хос гавьяат гэр бүл болж байгаа одоо аймаар баяртай байна. Спортоор хичээллэснээр бас бахархаж байна. За тэгээд Танд хайртай шүү гэж хэлмээр. Хүлээж явах мөчид ер нь яг ямар сэтгэгдэл төрж байна? Та хүлээгээ сууж байсан шүү дээ, тэ? Их догтлоод өөрөө шагнал авах шиг юм шиг тийм байлаа. Тэгээд нөгөө шагнал авах хүмүүсийн дотор орсон байсан чинь нөгөө одон авахгүй байж сууж байсандаа жаахан ичих шиг санагдсан. За. За баярлалаа. За та тэгээд ингээд хандаа хайртай шүү гэдэг гоё хэлчихье. Хандаа хайртай шүү үнсээ.